би хамт олноороо ямар нэг юм зүйлийн төлөө зорилгоо тавиад тэрнийхээ төлөө зүтгээд за тэрнийхээ төлөө чардаагаад за тэгээд муудалцуулсаа сайндуул сайндаа тэрнийхээ үр дүнд гоё амжилтанд хүрэх тэр процессыг бол амтлах мэдрэх айгуу дуртай. Тэр үднээсээ Шинэ Монголын 3 дугаар анги маань бол миний хувьд бол маш дурсамжтай үлдсэн. 3 дугаар ангидаа бид болохоор маш чардааж байгаа цагсны тэмцээндээ мөн урлагийн хөтөлбөрийнхаа үзлэгтэй болохоор бид тэргүүн байрыг эзэлж ирсэн юм аа. Тэр надад маш их тод үлдсэн байдаг. Би Япон руу момошо буюу Японы засгийн газрын хэлтээр явж байсан. Тэгээд би Hitotsubashi их сургуулийн менежмент бизнесийн хөтөлбөрийн ер нь факультет, худалдааны факультет гэж ярьдаг факультет сонгож ирсэн. За багасаа ер нь за өөр гоё менежер хүн болох юмсан, мундаг юм компани байгуулах юмсан гэдэг тийм мөрөөдөлтэй байсан. Тэгээд яг Монголоос явахдаа ч гэсэн за Монгол дэлхийд дурсагдах тийм корпорац бүтээх юмсан гэдэг үднээсээ би болохоор тэр мэргэжлийг сонгож ирсэн. Нилээ менежментийн ухааныг нухсан л та. За янз янзын ном уншлаа, янз янзын кейс дээр ажиллаж үзлээ. Гэтэ ингээ хараад ахад, ингээ сураад ах тусам ер нь бол за менежментийн ухаан, бизнесийн удирдлага гэдэг чинь болохоор зүгээр ингээд ном уншаад, за дасгал ажиллаад ингээ сурчдаг зүйл биш юм байна. Энэ бол ерөөсөө тэр чигээр амьдралынхаа туршлага дээр үндэслэл сурдаг зүйл юм байна гэдгийг бол би одоо ойлгосон. Тийм учраас би яг ингээд өөр мэргэжлийг сонгох ёстой юм байна гэж бодсон. Тэгээ мундаг удирдлагч гэдгийг харахаар ямар вэ нөхөр ямар нэгэн байдлаар юм зэвсэгтэй байгаа даа. Тэгэхээр тэр зэвсэг маань юу байх ёстой юм бэ гэж бодоосоор би жоохон ч гэсэн ирээдүг хардаг байх юмсан, холыг хардаг байх юмсан гэж бодсон. Тэгээ холыг харах үднээс ямар зүйл чухал вэ гэхээр альва за аль нэг юм улсын хүү өөрчлөгдлөө, банкны хүү өөрчлөгдөв. Тэгэхэд юу дагаад өөрчлөгдөх вэ? Энэ болгоныг тодорхой хэмжээний мэдрэмжтэй болчих юм бол би нэг том зэвсэгтэй болно гэдэг үднээсээ би санхүүгийн мэргэжлийг сонгож байсан. Магистраа төгссөнгүүтээ Швейцарын хөрөнгө оруулалтын банкад би Токиод ажилласан. Тэгээд түүнийхээ дараа болохоор Mizuho гэдэг бас худалдааны банкнд бас би ажилласан. Тэгээд эдгээр маань болохоор ихэнхдээ болохоор ер нь бол ийм зөвлөгөө ялангуяа ийм санхүүгийн зөвлөгөө өгөх тийм үр өрөөлтэй ажлууд байсан. Мэдээж тэр бол гоё байсан, маш их сурсан. Гэхдээ би өөрөө шийдвэр гаргах талдаа бас орохын сан, тэр туршлагыг хоригдлуулсан сан, тэрийг үзхийн сан гэж бас надад бодол төрсөн л төө. Тэр нь болохоор яг намайг ажиллаад за нэг 5 жилийн дараа байсан. Тэгээд за би ер нь хөрөнгө оруулалтын сан руу ч юм уу те явд юм уу гэдэг юм бодоод байж атал And Global-аас анар захирлын зүгээс л надад болохоор манай хамт олонд нэгдээч гэдэг тийм санал тавьсан л та. Тухайн үед болохоор охин маань төрсөн байсан. За одоо амьдрал те бас л ер нь экзэгтэй мөч дээр байгаа. Энэ үедээ би яг үнэхээр за стартапыг сонгох нь зөв үү гэдэг бол маш л бас том шийдвэр байсан. Тэгээ стартап гэдэг бол ер нь дээсэн дөрөн дээр байж байгаа гэдэгтэй ер нь ялгаагүй л дээ. Гэхдээ намайг хөдөлгсөн зүйл маань юу байсан бэ гэхээр ерөөсөө And Global-ын зорилго байсан. Тийм үл байсан. And Global юу зорж байгаа вэ гэхээр ерөөсөө л за Монгол залуучууд нийлээд хамтраад хүчээ нэгтгээд нэг зорилгын төлөө ингээд давшаад явхад ямар амжилтанд хүрч чадсан юм бэ гэдгийг харуулах. Яа Монголын үед гэх юм бол ингээд түүхэндээ хараад үзэх юм бол за Монгол хүмүүс мундаг гэж ярьдаг те айгүй тухаантай толгойтой чаддаг ийдэг. Гэхдээ яг ингээд багаараа айсвал хамт олноороо нийлээд амжилт гаргасан жишээ гэх юм бол ерөөсөө баг 800 жилийн өмнө Чингис хаан байгаа байхгүй. Энэ болохоор бас дэндүү хуучны зүйл байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр болохоор одоо залуучуудад яг юм шин жишээг харуулмаар байгаа байхгүй. Яг тэр нэг зорилго нь болохоор миний хувьд болохоор маш их наалтсан, тэг зоогдсон. Тийм ч учраас за би ерөөсөө энэ замаар яваад үзэх яасан бэ гэдэг юм шийдвэр гаргасан. And Global гэдэг нь болохоор хэд хэдэн бизнестэй групп байгаа. Ер нь бол финтех гэж яригддаг. Тэр дундаа And Global бол ерөөсөө яг өөртөө санхүүгийн үйлчлэгийг үзүүлнэхээс илүү санхүүгийн үйлчлэгийг одоо инновацлог, технологиор инновацлагаар хүргэх тэр технологиг бид нэр хүргэдэг team групп байгаа. За бүтээгдэхүүн эсвэл технологи ашиглаад нэвтрүүлсэн жишээ гэвэл за Монголд бол хүмүүс зарим Lendemann-ээр мэднэ. Lendemann бол манай охин компани, манай нэг бүтээгдэхүүн гэж хэлж болно. За Voice-тэй холбоотой бас Super App гэж байгаа. Энэ бол бас л манай бидний нэг бүтээгдэхүүн. За Banana гэж ярьж байгаа энэ mobile commerce гэж байна те. Энэ бол бас л бидний бас нэг бүтээгдэхүүн. Эднэрээс гадуур болохоор бид нар юу хийдэг вэ гэхээр Филиппинд мөн адил одоо энэ Lendemann-ийн загварыг яг адилхан
За Филиппинд ингээд нутагшуулах тэр зүйлийг бас хийгээ явж байгаа. Тэгээ хамгийн гол зүйл нь юу гэхээр бидний одоо амбиц зорилготой нийцэж байгаа зүйл нь юу гэхээр бидний өдийг хүртэл хөгжүүлж ирсэн, нэвтрүүлж ирсэн, энэ туршиж ирсэн бүх одоо технологи бусад одоо гадны хүмүүст одоо түгээх. Энийг хийж байгаа бас нэг технологийн бизнес бас Unglobal-ийн доор байдаг. Unglobal-ийн нэг гоё зүйл нь юу гэхээр яг олон гоё зүйл байгаа л да. За жишээлбэл энгийн чинээр ярих юм бол одоо зоо парк шиг те набор шиг маш олон төрлийн гоё хүмүүс өглүүлж чадсан бас нэг гоё онцлог. Ашиг сонирхлын төлөө ийм цугларсан хүмүүс биш байдаг гэж би боддог. Энд байгаа цугларсан хүмүүс бол ерөөсөө бүгд л мөрөөдлийнхаа төлөө, зорилгынхаа төлөө цугларсан хүмүүс. Тэгэхээр айгүй их тийм хүчтэй байж чаддсан болов уу гэж боддог. Яг одоо үнэхээр хийхийг зориод байгаа зүйлдээ итгэж чаддаг. Тэгээд тэр итгэсэн зүйлд болохоор сэтгэл гаргаж чаддаг. Тэгээд сэтгэл гаргаж байгаа зүйлийнхаа төлөө үнэхээр зүтгэж чаддаг. Тэр өдөр тутамдаа бидний гаргаж байгаа жижиг гэлтгүү амжилтууд бол биднэрт бол маш их урам өгдөг. Сүүлийн чигээр ярина гэх нэг бол одоо дэлхийн хэмжээний корпорац Marubeni-тэй стратегийн түншлэл байгууллаа. Энэ бол бидний хувьд бол маш том бас урам зориг. Дэлхийд гарах эсвэл дэлхийн түвшний одоо компани бизнес болохын тулд бол хэд хэдэн зүйл шаардлагатай болоо гэж бодож байна. За нэгдүгээрт мэдээж дэлхийн хэмжээний сэтгэдэг байх хэрэгтэй. За хоёрдугаарт дэлхийн хэмжээний одоо тийм ур чадвартай оюун ухаантай байх хэрэгтэй. За гуравдугаарт нь юу гэхээр одоо ерөөсөө л итгэл зүтгэл сэтгэл юм байх юм болов гэж боддог. Одоо өөрсдийнхөө тавьсан зорилгыг төлөө эцсийн хүртэл явна л гэж бодож байгаа. Тэгээ бидний зорилго юу вэ гэхээр unicorn гэж ярьдаг. Нэр тэрбум долларын үнцэнтэй тийм Монголын компани бүтээх. Эний төлөө бид нэр бол ерөөсөө чамаа авч байгаа. Тэгээ энэ бол үнэндээ бол нэлээд хэцүү, маш хатуу зорилголтой. Тэгээ яг үнэндээ бол стартап гэдэг бол байнгын одоо үнэхээр харагдж байгаа шиг тийм секси, гоё бас тийм зүйл биш л дээ. Яг гаднаа наана бол гялцал харагддаг гэж магадгүй ч гэсэн дотор бол үнэхээр алаан байдаг л та. Өдөр тутам бидний үед бол ерөөсөө дайн л байдаг. Гэхдээ бидний үед бол сэтгэл бол багтаад явж байгаа, чадамж гэж бодож байгаа.